Дараагийн мэдээлэл хүргэе. Бөгөөд найрамдах Солонгос улсад суралцдаг оюутан залуус өвлийн амралтаараа эх орондоо ирээд буцаж сургуульдаа явж чадахгүй сургуулийн виза цуцлахад хүрсэн байна. Энэ л харах мэдээллийг одоо хүргэе. Коронавирусын энэ цар тахал COVID-19-ийн энэ цар тахал болж хилийн хорой за мөн түнчлэг одоо энэ гадаадд сурдаг оюутнуудаас яг сурдаг газар руугаа явж чадахгүй. Тэр дундаа одоо энэ бүгд найрамд Солонгос улсад сурдаг залуучууд D4 визтэй гэж байгаа. За тэгээд уг нь бол чартер нислэгээр энэ залуучуудыг одоо сурж байгаа газарт нь аваачих ёстой боловч одоо очиж чадахгүй байгаа. Ийм бол шалтгаан энэ залуучууд үүссэн юм байна. Тэгээд ямар нөхцөл байдал үүсээ та нар одоо ямар визээр одоо тий яг энэ Солонгос улсад сурдгийн бэ тий энэ талаараа эхлээд яриач. Энэ Монголд явж чадаагүй D4 визтэй 100 гаруй оюутан байгаа. D4 виз гэдэг маань болохоор хэлний бэлтгэлийн магистр бакалаврт бэлдэх тийм хэлний бэлтгэлийн виз гэсэн үг, урт хугацааны виз. Тэгээд уул нь бид нар 4 сарын 30-нд явах байсан бөөнөрөө тэгсэн чинь 4 сарын 29-нд D4-ийн 4 сарын 28-нд ийм юу Солонгосын талаасаа тийм хэлээ D4 визтэй оюутныг Солонгосын хэлээр гаргахгүй гэсэн мэдээлэл хийсэн. Ингээд бид нар лөө залгаад уул нь 100 гаруй оюутан маань 4 сарын 30-нд бүгд виза авцсан. Бүгд яг нисгчээсэн. Тэгсэн чинь урд яг уртлын нисгийнх нь өмнөх өдөр нь болохоор бид нар лөө залгаж ингэсэн. Тэгээд яг сургууль руугаа тодруулах гад яасан боловч одоо залгаад толбой орих гэсэн боловч яг тэр үед нөгөө нэг Солонгосын улаантай өдөр гэдэг яг амардаг өдөр нь таарсан. Тэгээд бид нар тодруулж чадаагүй 5 сарын 7-нд тодруулаад ингээд явж чадсангүй. Яг ийм юм гарсан юм уу гэж Солонгосоос ингээд Солонгосын хэлээр D4-тэй оюутнуудыг оруулахгүй гэсэн юм мэдээлэл гарсан юм уу гэж Солонгосын талаас асуусан. Тэгсэн чинь Солонгосын тал юу ч мэдэхгүй бид нар ийм мэдээлэл өрөөсөө гаргаагүй D4-тэй оюутнуудыг зүгээр хэлээр оруулж байгаа. Та нар ингээд ир гэсэн хугацаанд нь иргээд манай сургуулийн хувьд бол манай сургууль оюутнуудтай үнэгүй автобус бэлтцсэн, үнэгүй байрлах байр бэлтцсэн. Бүгд нөгөө гэрээ нөгөө тэнд амьдардаг болохоор гэртээ ингээд 14 хоног тусгаарлалт нь байна гэд бэлтцсэн. Бүр тийм байсан боловч ингээд явж таагүй. 2 сарын одоо корона гарахаас өмнө гэсэн үг байхгүй юу? 2 сард бол цагаан сараас өмнө өвлийн амралтаараа ирсэн оюутнууд байхгүй юу? Тэгээд 3 удаагийн чартер нислэг гараад хувийн асуудлаас болоод явж чадаагүй, зарим нэг нь явахыг хүссэн боловч явж чадаагүй. Тэгээд 4 удаагийн нислэгээр явах хүсэлтэд гаргасан ч гэсэн D4-ийг хэлээр D4 визтэй оюутнуудыг хэлээр нэвтрүүлэхгүй гэсний улмаас бол бид нар явж чадаагүй байгаа. Тэгээд бид нар бол одоо зүгээр амралтаараа ирж байжгаад ингээд визээр одоо хорхирж байгаа байхгүй. Одоо бид нарыг 5 сарын 30-нд гэхэд ирэхгүй бол манай сургуулиас визээ маань ингээд цуцлана гэсэн тийм мэдээлэл гаргасан. Тэгээ бид нар одоо 5 сарда багтаж чартер нислэгт багтаад явж чадахгүй болох юм бол ингээд олон жил хөдөлмөрлөж олсон мөнгө төгрөгтэй аав ээжээс авсан мөнгө төгрөгөө одоо ингээд шал дэмий үрж байгаа цаг хугацаа бас бүх юмаа ингээ алдж байгаа. Тэнд Солонгос улсуудаас өөрсдөө өсөл мөрөөдлөө биелүүлэх гээд их сургуульд орох гээд те бүгдээрээ ингээ бэлдээд хичээнгүйл амьдарж байгаа. Одоо энийг маань одоо ингээд үгүйсгээд явж чадахгүй, мөрөөдлөө биелүүлж чадахгүй байдалд хүрээд байгаа. Тэг бид нэ зүгээр байж байгаад одоо ингээ хохироод байж байна. Явж чадахгүй бол одоо нөгөө нэг төлбөрийн хувьд маш их асуудал байгаа. Энэ нь болохоор оюутны байрны төлбөр, сургалтын төлбөр, хэлний бэлтгэлийн төлбөр гэ бүгд одоо төлбөрөө төлсөн, бүгд амь эрүүл мэндийн даатгалын төлбөр, утасны төлбөр гэ бүгд төлбөрөө төлсөн. Онлайнаар хичээлээ үзээ явж байгаа оюутнуудын хувьд болохоор төлбөрөө төлөөд ингээд онлайнаар үзээ явж байгаа. Харин одоо 6 сарын 20-ны ингээд хугацаанд ирэхгүй бол ингээд визийн цуцлана. Хэрвээ виз цуцлах юм бол бидний төлбөр одоо ямар ч одоо юугүй ингээд ер нь бол салхинд ингээд хийсэн гэсэн үг байхгүй юу? Ер нь тийм ба. Тэг яг хөө ингээд ийм вирус коронавирусын үед бол ингээд одоо ингээд гадаад руу зорчих ингээд хилээ хаагаад мэдээч Монгол улсынхаа ингээд эрүүл мэндийг одоо нийгмийн ингээд бодож байгаа ч гэсэн бас залуучуудынхаа бас ингээд сурах эрхийг ингээд бас ингээд нэг бодлондоо хааж ийна ингээд бас бидний хувьд жоохон гомдолтой байгаамаа. Тийм болохоор одоо энэ асуудлыг шийдэж өгөх талаас нь ингээд биднэрт яриад ингээд бүтээгээд өгвөл айгүй хэрэгтэй байгаамаа гэдэг бас хэлмээр байна. Та одоо ямар байгууллагад хандсан бэ? Улсын онцгой комиссд бол хүсэл гаргасан юм байна. Гадаад харилцааны яам юу гэсэн бэ? За гадаад харилцааны яамд хэлэхэд бол ерөнхийдөө Солонгос улсаас тийм бичиг бол ирсэн. Тэгээд тийм бичиг ирсэн. Тэгээд бидэд болохоор өргөдлөө өгсөн байсан. Та хэдлийн өргөдлийн дагуу Солонгос улсад ингээд Солонгос улсын хууль зүйн яамд ингээд
хүсэл гаргацсан тэр хүсэлтийн хариу нь хийгээгүй байгаа гэд. Тэгээ бид ингээд Солонгос улсаас манай сургуулиас хүлээж авах боломжтой. Солонгос улс тийм зүйл байхгүй гэж штэ гэхэд бол за тэрийг бол мэдэхгүй бид тийм бичиг ирсэн л гэсэн ерөөсөө үүдний хүнээс нь цаашаа ерөөсөө тийм уулз болохгүй байгаа байхгүй юу. Энд дээр нэг юм хэлчихв. Бид нэр ээжтэй ингэж байгаа байхгүй юу. Онцгой комисс орж байгаа. Гадаад хэргийн яам орж уулзж байгаа. Мятас орж уулзж байгаа. Тэгээс Солонгосын элч орж уулзж байгаа. Бүгдөө ингээд за жишээлбэл бид нэр ингээд Солонгосын элчин дээр орж уулзлаа гэхэд Солонгосын элчин бид нэр энэ асуудлыг мэдхгүй гадаад хэргийн яамд очиж ингээд энэ асуудлынхаа талаар хэлэлцээрээ яриараа ч гэдэм юм. Тэгэнгүүт гадаад хэргийн яам дээр очингууд бид нэр мэдхгүй онцгой комисс мэдж байгаа. Онцгой комисс биднэрт чартын төслийг гаргаж өгнө гэж хэлж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт ингээд онцгой комиссаар очиод тэгэнгүүт ингээд одоо Мят ингээд очиж байгаа. Мятаар очингууд ийшээ яваач гэдэг дундаа ерөөсөө бид нэр мэдхгүй асуудлыг ерөөсөө тодорхой хариу өгөхгүй яг л нэг иймэрхүү л байгаа. Тэгээ хэрвээ Солонгос талаасаа тийм шийдвэр гаргасан бол яг ингээ яагаад Солонгос талаасаа ингээд одоо мэдээ мэдлэлээр ч юм уу захимаар ч юм уу Солонгос дахь элчин сайдын яамнаас ч юм уу ерөөсөө тгийн шийдвэр гаргасан гэсэн мэдээлэл ерөөсөө ямар ч хэлбэрээр бид нэр ингээд тавигдахгүй байгаа байхгүй юу? Онлайн сошиал ертөнцид хүртэл одоо тийм гараагүй байхгүй юу? Тэгсэн мөртлөө тийм нэг бичиг үзүүлчихэл Солонгос дахь нэг одоо нэг бичиг гарсан байсан. Ямар хүмүүсийг одоо нэг хэлээр оруулах вэ гэсэн. Тэгснээр болохоор зөвхөн богино хугацаатай одоо мөлт визтэй, аялын визтэй хүмүүс гэсэн байсан болохоос ш оюутныг ерөөсөө оруулахгүй гэсэн тийм бичиг бол байгаагүй байхгүй юу. Энэ дээр болохоор манай монголчууд өөрсдөө D2, D4 гээд андуураад бас нэг тийм ялгаад байгаа юм болов уу гэж бид бас хувьдаа бодсон. Зүгээр ингэж л та одоо чинь та хоёр бол бас одоо Солонгост сурах хүсэлтэй одоо ингээд явах хүсэлтэй байгаа юм. Тэгээд зүгээр жишээ нь одоо монголчууд ингээд энэ яг коронавирусын цар тахлын үед бол энэ хүмүүс бол юу яж штэ одоо нутаг руугаа одоо энэ чартер нислэг транзит нислэг гараа хүмүүсийг татаж аваад байна. Тэгсэн чинь таад очиод ингээд өндөр эрсдэлд орчих юм биш үү? Монгол улсаас одоо тэнд очиод эрсдэлд ороод буцаад яах вэ? Буцаад дахиад нөгөө чартер нислэгт суугаад нааша ирэх юм хүсэлтүүд тавих уу яах уу гэдэг ийм бас ийм жоохон зүйл байна л да. Энэ дээр та хэд яах юм одоо жишээ? Гадаад хэргийн яамд бол хандахад бас иймэрхүү хариулт өгчээсэн л та. Юу гэжсэн гэхээр та нар хэрэг одоо ингээ яваад чартер нислэгээр яваад Солонгосын хилжин хүлээж авахгүй бол та нар одоо тэр хил дээр юм гацнаа. Тэгээд дахиад хүндрэл асуудал үүснэ гэж тэгж байгаа. Бидний хувьд болохоор одоо ингээд өвлийнхаа амралтаар ирсэн оюутнуудын хувьд болохоор тодорхой орсон суугаа хаяг байгаа. Тэр хаягн дээр Солонгос улс нь тэр 14 хоногийн карантины хугацааг өнгөрүүлэх тийм боломжтой гэсэн. Түүний ч дагуу манай сургуулиуд нь тухайн нөгөө хотоосоо захиргаанаас автобус явуулаад тэгээд тодорхой орсон суугаа хаягийнхаа дагуу ингээд хөргөж өгөөд тэгээд карантины хугацааг өнгөрүүлж болно гэсэн тийм зүйл мэдгдсэн. За бидэнд таацсан бас энэ оюутан залуучуудын хүсэлтийн дагуу бас энэ бүгдээрээ Солонгос улсад сурдаг энэ 100 орчим залуучууд байгаа юм байна. За D4 гэдэг визтэй. За Солонгос талаас бол эдгээр залуучуудыг хүлээж авах боломжтой. За харин одоо Монголын талаас одоо энэ асуудлыг шийдэж өгөхгүй байгаа учраас энэ залуучууд цаг хугацаа, за мөнгө төгрөг, дээрээс нь одоо боловсрал энэ зүйлээр хохирж байгаа учраас одоо холбогдох шийдвэр гаргадаг газрууд нь шийдэж өгөөч гэсэн ийм бол хүсэлт байгаа юм байна. Баярлалаа. Дараагийн мэдээлэл хүргэе. Монгол Ардын нам Баянзүрх дүүрэгт байх байраа тунрааж шинээр барилга барьж эхэлсэн байна. Уг барилга нь 16 давхар орон сууцны барилга болох талаарх мэдээллийг хашаан дээр нь насан байна. За харин уг барилгын хашаанаас нэг алхмын зайд байх их зайсан шүдний эмнэлгийн хувийн хөрөнгөөрөө барьсан дулааны шугамар шүлжээг ашиглах боломжгүй болсон байна. За ингэснээр хувийн өмчөд худалдаж сүйтгэж байгаа үйлдэл гэж үзэж байгаа Эргэн Жамян хэлж байгаа юм. За өглөөний мэнд хүргэе үзэгчдээ. Зариг цэгийн сайт мэдээллийг Баянзүрх дүүргийн 22 дугаар хорооноос шууд дамжуулан үзүүлж байна. За Баянзүрх дүүргийн одоо автобусны буудлын хойд талд байдаг. Одоо Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлгийн урд талд байрладаг их зайсан гэж энэ эмнэлгийг үзэгчид манаас мэдэх бах. За энэ эмнэлгээс одоо манай сайтад мэдээлэл ирсэн. За учир нь тухайн эмнэлгийн одоо барилга болоод хувийн өмчөд халдсан. За мөн одоо тухайн эмнэлгийн цэвэр бохир усны одоо шугамнаас дуур мэдэж ашиглаж байгаа. За цаашид энэ эмнэлэг одоо халуун хүйтүү усгүй болох юм эрсдлүүд байгаа гэдэг асуудлаар одоо хандсан. Тухайн одоо хувийн өмчөд халдаж байгаа байгууллага нь Баянзүрх дүүрэгт Монгол Ардын намын байрны ийм барилга байсан гэдэг мэдээлэл байгаа юм. За танд өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд.
За та энэ эмнэлгээ байгуулад хэдэн жил болж байна? Одоо ер нь нөхцөл байдал ямар байна? Энэ талаар мэдээлэл өгөөч. За энэ эмнэлгийг байгуулад 24 жил болж байна. За манай гэр бүлийн хүн клиникийн профессор Лав гэдэг хүн энэ эмнэлгээ байгуулсан. Одоо бол энэ 40 хүн ажиллаж байна. Энд шүдний эмнэлэгт бол хиймэл шүд эмчилгээ бүх төрлийн шүднүүд хийдэг. Өөр нэг нь юу гэхээр дотрын тасагта 20 ортой тасаг ажилладаг. Өшөө нэг юуна тэр биоклиникийн лабораторитой. За тэгээд энэ эмнэлгийн үйл ажиллагаа бол жигдэрсэн, тогтмолцсон. 4 хүнтэй магадлан итгэмжлэгдсэн эмнэлэг. Тэ. Энэ дүүрэгт бол яг энэ оройн бол эмнэлгүүдийн орой. Одоо энэ ингээл хоошоо энэрл эмнэлэг, Баянзүрх дүүргийн эмнэлэг, ингээд цэргийн госпиталь. За гэтэл 2000 оны эхээр энд Монгол Ардын нам тухайлбал тэр үед намын дарга байсан, нийслэлийн намын дарга байсан Мегомбинк бол суур тавиад энэ байшиг барьсан. Тэгээ яах вэ? Хаанч хинч байшин барьж болно, хаанч хинч амьдарч болно шүү дээ. Эн чинь одоо асуудал биш. Тэгээд эднүүд бол одоо ингээл зүгээр эрхчлөөтэй энэ дотор ч баар ажиллаулдаг, архитал зохион байгуулдаг, 9 шидийн хийдэг, байраа түрээсэлдэг ийм л байсан. Тэгээ энд би ороод одоохондоо янз бүрийн гадна хүн шээж ч гэдэг юм уу, ийм шаардлага тавихаар хүлээж авдаггүй. Намын дэд дарга Эрдэнэбаяр гэдэг хүн намайг одоо шатналуу төлөгч унгах гэж зодож байсан тохиолдолд бас байгаа. Тухайн үед одоо би тэрийг мэдээлээд энэ тэнд хэлэл өнгөрсөн. Одоо юу болж байгааг нь энэ байр 4 сарын 15-наас хойш 20-ны хавилцаа буулгасан. Тэгээ яах гэж байгаа юм гэсэн энд биднүүд орон сууц барина гэж. Тэгээд нөгөө намын дарга хайчваа, Баянзүрх дүүргийн намын хорон дарга байхгүй. Аж ахуйн дарга гэдэг нэг хүн байдаг байсан байхгүй. Гэхдээ ерөөсөө эзэнгүй нэг ганц залуу яваад байхгүй юу. Тэгээ тэр залуу би одоо энэ одоо ямар учиртай юм. Таанууд тэр юм үзүүлгэсэн. Юм гэдэг нь юу гэхээр эсгээд зураг, АБ зураг, нөгөө ажлын зураг, байгууламжийн зураг, өшөө техникийн нөхцлүүд. Одоо цахилгааны хаанаас авахын, дулааны хаанаас авахын, усаа хаанаас авахын, холбоогоо яаж шийдэх юм гэдэг техникийн нөхцөл юу ч байхгүй. Тэгээд эзэнгүй болоод ирсэн чи энэрл эмнэлгийн аж ахуйн дарга надад хэлж байгаа нь энэ газрыг чи ардын нам худалдчихсан байлаа. Монгол ардын нам худалдчихсан байлаа. Хэн авсан мэдэхгүй. Каттууд авсан бол та байлаа. Гэж хэлэхгүй. Тэгэл одоо болтол энд ингээл байж байна. Тэгээ манай улааны шугам яг энэ хашааны цаа талд байна. За тэрийг одоо тэрийг нээчихсэн байл ингээд. Тий. Тэр дулааны шугам нь одоо манай гэж та ярьж байна л да. Үүнийгээ та тодорхой болгож. Тэр манай гэдэг чинь миний өмч. Энэ дулааны шугам 100 м газрыг би ухуулаад турвааг нь худалж аваад гагнуурыг хийлгээд ухаанда би өөрийнхөө хөрөнгөөр хийлгэсэн. Тэгэхээр энэ бол миний хувийн өмч. Тэгэхээр эднүүд одоо энийг аваад энэ дээгүүр энэ хашаага дамнуулаад сая таанууд 1 м манай үүднээс айтайгаа харлаа шээ. Яг манай үүдэн тулгаж байшин барина гэдэг. Яг манай үүдэн. Хэдэн давхар орон сууц юм бэ? 16 давхар орон сууц. Тэгээд тэр 16 давхар орон сууцанд хэн орох юм, яах юм. Одоо ингээд дан эмнэлгүүд байна шүү дээ. Тэгээд энэ эмнэлэг хэвж байгаа хөөрхий өвчтөө ядарсан над мэдэн улсууд яах юм бэ? Одоо кэнд гомдол гаргах юм бэ? Кэнд одоо үг хэлэх юм бэ биднүүд? Кэнээс гуйх юм бэ? Одоо тэгээд бид бол одоо би бол тэгэл яахаа мэдхээ байчаад байж шүү дээ. Орж үзэх боломж байна уу? Хаалган Тэр хаана урд талдаа байгаа. Орж үзэх боломж байна. Татчихдаг байстэй энэ юу? Татаад харуулж болно байстэй. Болно. Тэгээ таанууд залуу улсууд нь алхаал орч би орчтой юм чи. Хаалган онгорхоо байгаа. Нэг жижиг хаалга байгаа. Тэр байж онгорхоо. За энэ нөгөө Монгол Ардын намын захиалгаар 16 давхар байшин барина. Тэгээ тэнд хаяг бичиж татсан байлаа. за. Тэрийг очиж үзье. За энийг өнөө өглөө хатсан шиг байна. Энэ хаяг байгаагүй юу те? Байгаагүй. Өнөө өглөө хатчихлаа. Энэ утсууд байж байна. 10 үйлчилгээтэй орон сууцны байна. Захиалагч нь Баянзүрх дүүргийн Монгол Ардын нам. Гүйцэтгэгч Мандуул Бэхи Construction. За зураг төслийг конкурсалтыг гинэ. Одоо зураг юу ч байхгүй. Үнэхээр юу ч байхгүй. Хэрв энд байшин барья гэж бодож байгаа бол үндэсний хэмжээний нам энэ газар мандсан ба шүү дээ. Заавал энэ эмнэлгүүдийн оройнд орон сууц бариад байх таа чи яа дээ. Хэний орон сууц юм юу юм ямар ч мэдээлэл байхгүй. Миний хувьд бол одоо мэдэх юм юу ч алга. Би хамгийн гол нь одоо голоо таслуулахгүй байхыг л бодож байна. Хүний гол нь одоо таны энэ дулаана таслуулахгүй. Тий. Тэр миний энэ байгууламжид халдах юм бол
Би тэгээд адилхан хaldна. Халдсан хүнд нь би хaldна. Яаж чадна. За орё да. Дээгүр нь чи давах уу? Би давах шүү. Өчигдрний дулааны хүүхэн даваад байсан даа. За тэр манай дулааны дээдсээ юуг нь автсан тэр хатангууд нь харагдаж байна. Доотлын нөгөө юу нь харагдаж байна. Тэгээд эдний хашаан дотор одоо энэний цаагуур давуулж байшин барил гинэ. Тэгээ энэ дулааны шугам ямар учиртай гэхээр хүн дээр бодъё л да. Миний гол судсыг таслуул яах вэ? Тэгвэл энэ байшин би өхөн үстэй. Тэгвэл энэ байшин энэ дулааныг таслуул юу ч ажиллахгүй. Заавал энэ дулааныг таслах ямар хэрэг байна? Энэ дулааны шугамнаас зөвхөн танаа эмнэлэг авдаг уу те? Энэ авдаг байсан. Энэ Монгол Ардын намын байр авдаг байсан, манай эмнэлэг авдаг. Өөр авдаггүй. Тэг бүр тэндээс татсан тэр хашаан тэндээс. Би нэг зунжинга хийлгсэн байхгүй юу? Зунжинга би яста хар болтлоо. Сөхөрт унтлаа энийг хийлгсэн 10 гаруй жилийн өмнө шүү дээ. Тэгэхэд энэ Монгол Ардын намын байр одоо ашиглаж байсан юм биш үү? Тэр үед таны хийж явах үед янз бүрийн дэмжлэг хамтарсан юм байсан. Байхгүй. Нэг улаан мөнгө өгөөгүй. Би Монгол Ардын намын дарга тэгэхэд тийм байсан. Хэн байсныг би мэдэхгүй. Дүүргийн засаг дарга Төмөрбаатар гэж хүн байсан. Одоо тэр хүн өгцсөн байна. Тэр Төмөрбаатар гэдэг засаг дарга байхдаа манай нэмлэгт авгаахаа шүдэг, өөрийнхөө шүдэг, бүх хүүхдийнхээ шүдэг, ачаанарынхаа шүдэг эмчлүүлдэг энэ төр тийм байсан. Гэтэл энэ зургийг одоо хэн яаж хийлгэснийг би мэдэхгүй. Манай нэмлэг энэ байна. Эднээ энэ намын байр энэ байна. За энийг харуул. Ийм сонио ачим хийгээд тавьчихсан. Би бол хаанч барилга байсан. Дундаа эзэмшлийн талбай, нийтийн эзэмшлийн талбай 4-6 метр тийм газар байх хэрэгтэй. Байдаг. Энд чинь батлагдсан хууль, батлагдаагүй хууль гэж хоёр юм үйлчилдэг шүү дээ. Тэгвэл эн чинь бүр батлагдсан хууль. Тэгвэл хүн хаагуур явах юм. Танаа эмнэлэг энэ баригдах байгаа барилга хоёрын хооронд бол одоо саяын зай байхгүй. Ганц алхам зайтай байж. Тэгээ биднүүд одоо энэ олон хүнд яаж үйлчлэх юм 4 удаа магадлан итгэмжлэгдсэн. Бас энэ баян зүрх дүүрэгт бараг анхны одоо сайн эмнэлэг улсдаа бол энэ шүдний эмнэлгүүд дотор 5 дугаарт ордог ийм эмнэлэг мэрэгжлийн боловсон хүчнээр хангагдсан. Биднүүд гадаад дотоодод хүнээ бэлтгэсэн. Одоо та өөрийнхөө хөлс хүч хөдөлмөр одоо мөнгө төгрөг эдийн засгаар ингэж барьж байгуулсан дулааны шугам сүлжээг одоо ингэж бусдын эзэмшилд алдахаар болцоод байна шүү дээ. Хашаанд нь орцсон байна тийм ээ. Эндээс энэ байгууллага одоо ашиглаад явах юм уу? Энэ асуудал нь тодорхойгүй. Тэгэхээр та одоо холбогдох байгууллагуудад хандаж үзсэн үү? Үзлээ. Би одоо баян зүрх дүүргийн мэрэгжлийн хяналтад хандлаа. За нэг онцгой байдалд хандсан. Онцгой байдалд ягаад хандсан гэхээр энд нэг байшинг буулгаж яхад маш их хэмжээний тоос энд босч байсан. Ерөөсө нөхцөл байхгүй тоос. Гэхдээ коронавирус гэдэг энэ хүмүүсийн эрүүл мэндийг боддгоо юм уу энэ тоосыг зогсоож өг гэсэн малтсаар байгаа л дуусчихсан. Ёор одоо энийг чинь сонсдог нөгөө чихгүй дүлий хэлгүй усууд. Тэгээд эзэн байхгүй. Та намынх нь удирдлагууд руу хандаж үзсэн үү? Би намын ерөнхий нарийн бичгийн даргатай холбогдсон. Тэр хүн амар баясгалан гэдэг хүн бол та нэгд өдөр надтай холбогдоор. Өнөөдөр би 3 удаа мессеж бичиж байхгүй байна.